сайн байцгаана уу? Сан Франциско Бэйрэд амьдрал суугаа монголчуудаа та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Миний нэрийг Горын Ууганцдаг гэдэг. Би 2007 оноос хойш үйл хөдлөх хөрөнгийн үйлчилгээний салбарт ажиллаж хүмүүст тусалж ирсэн. Үүнийхээ хажуугаар би Транс Америка гэдэг санхүүгийн зөвлөгөө үйлчилгээний компанид төлөөлөгчөөр эйжентээр ажиллаж байна. Өнөөдөр би дамдаас түлээр дамжуулаад энэ булангаа нээж байгаадаа маш таатай байна. Энэ булангаараа дамжуулаад бид нэр Сан Франциско Бэйрэд оршин суудаг, мөн одоо Америкийн нэгдсэн улсад оршин суудаг монголчуудаа мөнгө санхүүгийн боловсрол, одоо хүн болгоны мэдих ёстой тэр мэдээллийг хүргэе гэж хэл. Ер нь бол мөнгөний эсрэг үйлчилж байдаг гурван хүчин зүйл байдаг. А нэгдүгээрт бол инфляци буюу мөнгөний ханшны үнэл, хоёрдугаарт эрсдэл, гуравдугаарт татварын дарга. Бид нар хүмүүс инфляцийг яаж давж ажиллах уу, эрсдлээс яаж зайлсхийх уу, тэгээд татварын дарамтнаас яаж аль болох чөлөөлөгдөх вэ гэдгийг хүмүүс мэдээлэл хүргэж байдаг юм аа. Жишээ зүгээр нэг жишээ аваад ярихад бол өнөөдөр Америк нэгдсэн улсад татварын алба бидний мөнгө санхүү 3 татварт хуваа үзэж байна. Хамгийн ихнийх нь бол одоо та татвар төлөх тийм данс байна. Хоёрдугаарт нь бол ирээдүйд татвар төлөх тийм данс байна. Эхнийх нь бол банкны хадгаламжийн данс, харилцааны данс, банкны хугацаа хадгаламж болон хувьцааны данс гэсэн техникчлэн. Ирээдүйд бол одоо таны ажлаас олгодог тэтгэврийн данс буюу бас ондоо одоо хуваараа бизнес эрхлэгчдийн тэтгэврийн данс гэсэн ийм зүйлүүд энд хамаарагдаж байдаг. Ихэнх хүмүүсийн санхүү мөнгө бол ерөөсөө эсгүй бол одоо татвар төлөх, эсгүй бол ирээдүйд татвар төлөх тийм зүйлүүд одоо байж байшиж байна. Гэтэл хэрвээ та мөнгө санхүүгийн талаар илүү мэдлэгтэй болвол татварын дарамтнаас зайлсхийх, өөрийгөө татвараас чөлөөлөх, хуулийн дагуу чөлөөлөх тийм боломжууд бол өргөн нээлттэй байж байгаа юм аа. Өнөөдөр би та нарт дамдаа сэтгүүлээр дамжуулаад энэ буланг нээж байгаа юм. Нэг зорилго бол та бүхэнд энэ мэдээллийг цаашдаа илүү хүргэж байх ажиллаж явах болно. Тэгээ манай буланд очилсан та бүхэнд баярлалаа. Анхаарал тавьсан баярлалаа. Та надтай энэ булангаар дамжуулж холбогдож олно. Эсвэл шууд надтай бас холбогдож олно. Ингээд өнөөдөр танд амжилт хүсье.